Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч KFC. Сайн байцгаана уу, найзуудаа? Сайн байцгаана уу, үзэгчдээ. Супер гэр бүл хөгжөөн цэнгэт нэвтрүүлгийн дөрөвдүгээр үеийн ээлжит дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, манай дөрөвдүгээр үеийг үзэгчид маань тэсэн ядан хүлээсэн байх. Яагаад гэвэл энэ үеэс шилдгийн шилдэг тодроод финал үлдэх эрхийг авах ёстой байгаа. Тэгэлгүй яах вэ? Ингээд энд ямар багууд өрсөлдөхөөр ирсэн бол ингээд хоёлаа явж багууд авч ирэх үү? За, тэгье. Та бүхэн түр хүлээгээрэй. Ингээд өнөөдрийн тэмцээний салхийг хагалахаар миний баруун гар талаас Фантастик Баян. Хүүхдүүд нь хөөрхөн, хүмүүд нь хүчтэй, бусдын дээрээс сүртэй, хамтдаа байхдаа happy. Тийм ээ, Fantastic Five багтай өрсөлдөхөөр миний зүүн гар талаас Итгэл баг хүрэлцэн иржээ. Охин нь ухаантай, ээж нь сэргэлэн, аав нь хүчтэй. Бид Итгэл баг. Тийм ээ. Ингээд манай өнөөдрийн дөрөвдүгээр үеийн ээлжит хагас финалийн шатанд Fantastic Five Итгэл багууд хүрэлцэн ирсэн байна. Хоёр багтаа амжилт хүсье. За, мэдээч. Хоёр баг маань мэдээж маш ширүүхэн өрсөлдөөнийг гал гарсан тулааныг энэхүү супер гэр бүлийн тайзан дээр авчирна гэдэгт маш итгэлтэй байна. Гэхдээ энэ хоёр гэр бүлийн хэн нь ялагч болохыг би бол хийж таахгүй байна. Гэхдээ энэ хоёр гэр бүлийн хүмүүс маш их тэсэн ядан хүлээсэн байх гэж бас бодож байна. Тэгэлгүй яах вэ? За, мэдээж манай нэвтрүүлгийн хамгийн эхний үе Супер аут! Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч Растишка. Кальциар баялаг, амин дэмээр баялаг, бүхэл амин дэмийг өөртөө агуулсан өсөлтийг дэмжигч Растишка. За, ингээд хоёр супер аудаа амжилт хүсээд энэхүү Растишкагаа бэлгэлье. Хоёр ав маань Растишкагаа уугаад эрч хүчтэй тэмцээнээ эхлүүлэх байх гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Хэрхэн яаж явахыг бүгдээр хамтдаа харцгаая. Ингээд супер аудын супер даалгавартай хамтдаа танилцацгаая. Бүүм бүүм баллон. Оролцогч тус бүр шоо хаяж таарсан тоогоор савхыг түлхэнэ, савхаа түлхэхдээ анхааралтай байж зөв сонголт хийвэл шар хагарахгүй. Шарыг хагалбал ялагдал хүлээнэ. За, супер ауд маань одоо Растишкагаа уугаад цагаан эрч хүчээ авчлаа. Тэ? Тэгэхээр одоо эрч хүч дүүрэн хоёр ав маань даалгавраа биелүүлнэ гэж бодож байна. Мэдээж даалгавар эхлэхээс өмнө хоёр ав хурууд нь Растишкагаа түрээшээ тавьчих. За, сайхан би биенээ амжилт хүсээд эхлэе. За. Өө. За, окей. За, За, эхлэе. За, за. 6 юу? 6. 1 2 2 3. Я өөрийнхөө Аа маань ямар зөрөгтэй хийж байна те. 3. Я. Амжилттай. 1 1. Ёндоо. 1 2 5 5. Fantastic Five багийн маань ах 5 гэсэн тоог буулгалаа. Уг нь бол бэлгэшилтэй сайхан л тоо л доо. Пак яа бас ингэхдээ тийм байхаа. 5 3 3. Тэгээд 4. За. 4. Итгэл багийн. 2. За, бас гоё штэ, бас 2. Тийм юм шүү дээ. Хоб болох үү. 2. 3. Аа. 3 гэсэн. Хөдлөг. Яа. 1 3. Шууд 3 болгох юм уу? 1 2. За маш сайн бодож нүүхгүй бол шаар өөрөө амархан хагардаг агаараар дүүрсэн учраас нүүдлээ сайн бодчихож хийш үзэгч. 3. Үзэгч найзууд. За. Би яг баярлалаа. Айгүй муухай болчихлоо. Уучлаарай нөө. За. Мэдээж ойлгомжтой. Яалтчгүй хагарчихлаа, тийм ээ. За яагаад хагалгаа ичваа? Энийг дахиад өтөх үү яах вэ гэдэг нэг жоохон муу сонь татсан юм. Гэхдээ Яг итгэж байхдаа бодсон аа. Сумнуудыг хараад байхад бас нилээн явсан байгаа шүү те. Тэгээ сая Оргил ах маань яг ингэсэн байж байгаа юм бол нүүр цүнхтэй пүн гоё. Гоё. За. За үзэгч найзууд маань харсан байх ингээд супер гэр бүл хөгжөөн цэгээ нэвтрүүлгийн супер аавууд үеийн ялагчаар Fantastic Five багийн аав Энхтав ах маань ялагч боллоо. Баяр хүргэе. За харамсалтай нь манай Итгэл багийн аав Оргил ах маань хожигдлоо. Маш харамсалтай. Хоёулаа жоохон растишкагаа дутаад шиг боллоо тий. Эхийг уух хэрэгтэй байсан юм. Харин эхлүүлээ жоохон бэр ороо жоохон бэртаах. Энэ ийшээ том ийшээ чиг ууж чи арга. За ялагч бас аавын сэтгэлийг сонсъё. За ямар ч гэсэн үргэлж сонирхолтой тоглоом зааж өгч өгдөг Dream Box телевизийнхэнд баярлалаа. Тэгээ энэ тоглоомыг бүгдээрээ бас гэр бүлээрээ гэртээ тоглоорой. Тэгэлгүй яг за Энхтав ахдаа баярлалаа. За бас манай хожсон ч тэр хожигдсон ч тэр аз жаргалтай дандаа инээж хөөрөөр бялхаж байдаг. Оргил ахдаа бас амжилт хүсье дараа дараагийн өмнөд бас байгаа. Ингээд манай нэвтрүүлгийн хоёр дахь үе Супер ээжүүд. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч Растишка. Хүүхдийн өсөлтийг дэмжигч Растишка. Найзуудаа хэдийн новел нарчид өндөр хүчтэй болмоор байна уу? Өдөр бүр Растишкагаа уугаарай. За ингээд супер ээжүүд маань супер даалгаврыг үйлдэхээр тайзан дээр гарч ирсэн байна. За ерөнхийдөө хоёр ээж маань шар нэлээд хөдөлсөн харагдаж байсан. Аавуудын даалгавар дээр тийм ээ. За хоёр ээж даалгавартаа танилцахад бэлэн үү? Бэлэн. Бэлэн. Ингээд супер ээжүүдийн супер даалгавартай хамтдаа танилцацгаая. Бөмбөлөг тээвэрлэгч. Оролцогч тус бүр дөрвөн ширхэг теннисний бөмбөгийг сийдэн дээр зөөж растишка тарганы саван дээр тогтооно. Бөмбөг тогтоосон растишка таргаа угаад даалгавраа цааш үргэлжлүүлнэ. Бөмбөгөө унагаавал даалгаврыг ахин эхлүүлнэ. Түрүүж дөрвөн ширхэг бөмбөгөө тогтоож чадсан оролцогч ялагч болно. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч Растишка. Мөн сонирхолтой содон тоглоомыг үргэлжлэн бид нарт өгдөг. Маф аралдаа баярлалаа. За супер ээжүүд маань супер даалгавартайгаа танилцацгаая. Даалгавар ойлгомжтой тийм ээ? За ээжүүд маань энэ Растишкаг харж байгаа байх энэ бол мэдээж шингэн тараг. Маш олон төрлийн гоё дотроо өөр өөр ингэсэн гоё амттай. За тэгэхээр супер ээжүүд маань даалгавраа ойлгосон. Тэгээд дохио дуугарахаар даалгавар эхэлнэ. Анхааралтайгаараа. Анхаар, дохио, дуугарлаа. Ээ, харамсалтай нь бөмбөгөө унагчлаа. Одоо яана одоо. Хамгийн гол анхаарал хэрэгтэй л дээ. Зүгээр ингэж унагалаа авч уулаа араасаа хийлээ. Тавилаа, амжилттайгаар тэнцвэл тэнц. Яа. Ее! За та бүхэн харсан байхаа эхний бөмбөгөө одоо маш оновчтой буулгасан. За таргаа ээ бөмбөгөө тавина шүү дээ. Тавина л. За та бүхэн аван дахь таргийг харж байгаа байх сайхан. Яа. Нэр хэцүү байх шиг байна. За, Улаан багийн ээжүүд бол мэдээж аргаа олчихсон байх шиг байна. Таргаа уугаад эрч хүчээ сэргээчлээ. Тавихын таван дээр л алдаа байна. За манай ингээд фантастик гоё багийн одоо Оюунжаргал эгч маань төвөггүйхэн хоёр дахь бөмбөгөө оновчтой байршуулад таргаа уучаад гурав дахь бөмбөг рүү явлаа. Та гарсаа. Байдлаар тоглолт маань 2 тэгийн харьцаатай явж байна. Мэдээж улаан багийн ээж хоёр бөмбөлөг амжилттайгаар байршуулсан байгаа. Харин манай багийн хувьд бол нэгийг ч байршуулж чадаагүй байна. Тэмцээний ер нь бол ялалтыг бол байгуулах бол тун дөхсөн бай. За, манай ээжийн хувьд бол нэг ч бөмбөг тавиагүй байна. Хэцүү байна уу? Хэцүү байна. За, манай ээж дөрөв бөмбөгөө байршууллаа, байршууллаа, байршуулсан. Уулаа, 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 уулаа. Үзэгч найзуудад харуулаарай. Харуулаарай. Харуулаарай, балгаарай, балга. Балгасан. А, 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 баг. За. Тэгэхээр маш сайн байж чадлаа. Хоёрдугаар үе буюу супер ээжүүд үеийн ялагчаар Fantastic Five багийн ээж Оюунжаргал эгч маань ялагч боллоо. Баярлалаа. За, харамсалтайгаар манай Софт эгч маань хожигдсон байгаа. А гэхдээ бас тэмцээн дуусах болоогүй супер хүүхдүүд үе. Тэгэхээр одоо хүүхдүүдээ хандаж юу гэж хэлмээр байна? За, миний охин дараагийн одоо өөрийнхөө хийх ёстой шатан дээр мундаг сайн хичээгээрэй. Охинд амжилт хүсье. За. Баярлалаа ээжүүдээ, баярлалаа. Тэгээд манай дараагийн үе супер хүүхдүүд. За, ингээд супер хүүхдүүд маань супер даалгавартайгаа танилцахаар гарч ирсэн байна. За, супер хүүхдүүддээ мөн растишка буюу амтат таргаа өгье. А одоо яг хүүхдүүдэд маань одоо аминд эм маш сайтай, тийм ээ. Кальц Д аминд эмээр одоо баяжигдсан ийм сайхан тараг байгаа. Растишка. За, хоёр дүүгээс асуух, ер нь кальцийг хүний биед яг юунд сайн байдаг бол мэдэх үү? Кальц хүний ясан зай бас өндөр, хүүхдүүдийг өндөр болгодог гэж үү? Эрүүл сайхан шүдтэй болохыг хүсвэл, бас маш хурдан өндөр болохыг хүсвэл растишкаг сонгоорой. Ингээд супер хүүхдүүд маань супер даалгавартайгаа танилцахад бэлэн үү? Бэлэн. Тэгээд супер хүүхдүүдийн супер даалгавартай хамтдаа танилцгаая. Харагтай халбага. Хүүхдүүд болон даалгавар туслах аав ээжүүд нүдээ боон оролцогч тус бүрд хоёр ширхэг тараг ногдох ба аав ээждээ халбагаар халбагалаж өгнө. Түрүүлж хоёр ширхэг таргаа идэж дууссан оролцогч ялагч болно. За, супер хүүхдүүд маань бол одоо энэ сандлыг хараад гайхаж байгаа байх, тийм ээ. Яагаад ийм сандал байршуулсан юм бэ гэхээр хүүхдүүд маань одоо даалгавраа аав ээжийнхээ аль нэгэнтэй нь одоо биелүүлэх тийм боломж олдож байгаа юм аа. Тэгээд супер хүүхдүүд маань одоо аав ээжийнхээ хэнийг сонгох вэ? За, манай инкүлээ. Ээжийг. Ээжийг үү? За, ээжигээ сонгож байгаа юм байна. Энэрэл. Аав. Аав. За, ингээд аав ээж бидний дөрвөлээ гэл. Энэхүү тоглоомоо одоо биелүүлэх нь ингээд тайзан дээр аав ээж хоёргоо ирж байна. Найзуудаа хэдийн новел нар чиг өндөр хүчтэй болмоор байна уу? Өдөр бүр Растишкагаа уугаарай. За, манай супер хүүхдүүд маань даалгавар ойлгосон байгаа. Дохио дуугарахаар даалгавар эхэлнэ. Анхааралтай байгаарай. Дохио дуугарлаа. Эхэлсэн. Эй. Баяда. Тийм ээ, дууссан. Цаг дууссан шүү, зогссон. Цаг дууссан. За, яаж ээжигээ ягаа ичиж байгаа юм чи. За, нэг иймэрхүү байдалтай болсон байна. Хэдэн хормын дараа? Цээш ардаа. За. Оо, чи идээгүү зүгээр асгаа. Энэ одоо хэдэн хувь юм бэ? Уг нь бол амруу нь зөндөө осоо орсон чи яалтчгүй ялагч болсон. За, ингээд мэдээж манай супер хүүхдүүд үеийн ялагчаар Fantastic Five багийн Инкүдэ ялагч боллоо. Баярлалаа. За. Тэгээ ээж байгаа бүр арай л дэндүү муу болчихлоо, тийм. За, яг гэхдээ ялалт байгуулсан тий. За. За, манай Итгэл багийн Энэрэл Харамсалтай нь хожигдлоо. Тэгээд арай жоохон удаан хөдөлж шуугуурлаа. Чи жоохон саадарч Би гэхдээ аавыг бол идэх юм байх л гэж бодсон шүү дээ. Идэхийн хувьд бол гэхдээ хэн түрүүлж дууссан байхгүй. Мэдээж нүдэ боосон учраас босгох нь тодорхой, тийм ээ. Гэхдээ хамгийн гол нь хэн түрүүлж таргаа дуусгах нь байсан. За. Тэгээд би ч гэсэн ялагч маань тодорлоо. А хүүхдүүдэд тусалсан аав ээж хоёртоо баярлалаа гэж аав ээж хоёргоо суудалд нь орж байна. За. Ялагч болсон Инкулигийнхаа сэтгэгдлийг сонсъё. Аймар гоё юм, тэгээд ээжид залбагдаж өгөхдөө бас гарлуу. Аа, гарлуугаа нэлээ асгаач тий. Гэхдээ яг ялагч болсон тий. За. За, харамсалтайгаар манай Энэрэл хожигдсон, а гэхдээ маш цэвэрхэн эзэн, тийм ээ. Цэвэрхэн эзэнд гол утга учир байгаа. Ер нь сэтгэл төлөөр энэ хэлэх үг байна уу? За, алга. Алга. За. Тэгэхээр за одоо мэдээж дараа нь бас дахиад нэг үе байгаа, тийм ээ. Энэ бол супер гэр бүл үе байгаа. Тэгээд супер аав ээжүүдэд хандаж бас юу гэж хэлмээр байна? Аав ээждээ хайртай шүү. Тэгээд ялагдсан ч гэсэн их гоё тоглолоо. Сонирхолтой нэвтрүүлэг, сонирхолтой тоглоом бас зохиодог болохоор баярлалаа. Супер. За, ингээд манай дараагийн үе супер гэр бүл. За, ингээд супер гэр бүлүүд маань одоо тайзнаа гарч ирээд байна. Даалгавартайгаа танилцахаар, тийм ээ. За, даалгавартайгаа танилцахаас өмнө супер гэр бүлүүдээс нэгэн асуулт асууя гэж бодож байна. Манай ивент тэтгэгч Растишкагийн одоо Растишка гэдэг тарганы талаар асуумаар байна. Таны хувьд ер нь тараг уусан, тийм ээ? Ямар шиг амттай байсан бэ? Маш гоё жимсний амттай, хүүхдэд уулгахад маш тохиромжтой, олон төрлийн савлгаатай нэг таалагдлаа. Тийм. За, танай багийн хувьд Растишка мөн адил уусан байгаа. Ер нь хэдэн төрөл байсныг анзаарсан уу? Яаж нэрлэгдсэн гэдэг ч юм уу, те? Даргийн нэртэй байх шиг байна. Яг. Тэгээд би бархаас байт тэрийг нь анзаарсан, тэгээд их олон жимсний амт амтагдаад байсан. Банан амтагдаад байсан. Тэр чи одоо бархас байт, ангараг, санчир, санчир, буд гэсэн юм дөрвөн гаригаар юу байсан байгаа те? Нэрлэгдсэн байгаа. Нэрлэгдсэн байгаа. За, тэрнээс гадна одоо та нарын дунд ивент тэтгэгчдийн мэдээж гарын бэлгийг өгөх нэгэн тэмцээнийг явуулах болно. Тийм ээ, энэ бол мэдээж Растишкагаас зохион байгуулагдаж байгаа тэмцээн. Химийн хичээлдээ танай гэр бүлээс аль нь сайн бэ? Эхнэр. За, манай Итгэл багаас. Аав. Хүүхдүүгээ зааж харагдчихлаа. Аав бол ганцаараа шууд зүгээр сонголтгүй шууд явах гэж байна. За, тэгвэл бид тэр нэг гоё асуулт тавих байгаа. Гэр бүлүүд дунд мэдээж түрүүлж тааж чадсан нь бол манай одоо ивент тэтгэгчийн гарын бэлгийг авах одоо боломжтой байгаа. 1 2 3. За, цэгэр багийн аав би харсан. Цэгэр багийн аав. За. Тийм ээ, мэдээж D витамин буюу D аминд юм байлаа. За, ингээд Итгэл багийн Оргил ахад одоо ивент тэтгэгчдийн гарын бэлгийг гардуулъя. За, энийг хүүхдэд нь Оргил ахад өгч байгаа шүү. За, химийн хичээлдээ сайн байсан Оргил ахдаа баяр хүргье. За, одоо мэдээж бүгдээрээ сайхан ивент тэтгэгчийн гарын бэлгийг авчлаа. Одоо харин бид бүхний шийдвэрлэх мөч супер гэр бүлийн даалгавартай танилцъя. Ингээд супер гэр бүлийн даалгавартай танилцгаая. Мушгиралдаан. Оролцогчид хүрдэнд таарсан өгөгдлийг тоглоомын дүрмийн дагуу биелүүлэн хөлгөөрөө таарсан өнгийн дугуйнаас салгах эсвэл өвдөг тохойгоор газар тулсан тохиолдолд ялагдал хүлээнэ. За, ингээд супер гэр бүлүүд маань даалгавартайгаа танилцлаа. За, гэр бүлүүд маань одоо ингээд мэдээж мушгиралдаан тоглоомыг тоглоно. Мушгиралдаанаа мэдээж тэнцвэрээ алдахгүй байх хэрэгтэй. Тэ ингээд эхний эргүүлэлтийг би хий. Ааваас эхэлнэ шүү. За, зүүн гар ногоон дээр. Зүүн гар ногоон дээр. Зүүн гар ногоон дээр. За. За, гараа шууд ингэж тавьдаг зөв үү те? За, одоо манай Fantastic Five багийн. За, зүүн гар ногоон, зүүн хөл ногоон дээр. Зүүн хөл ногоон дээр. За. За, ээж зүүн баруун гар ногоон дээр. За, энэ хоёр ч одоо энэ чинээс л нэлээн мушгиралдах шинжтэй байдаг байх шүү. Хүй, явдаггүй. Хүй, сонголт хайцсан бэ. Хүй, явдаггүй. За. За. За, манай Fantastic Five багийн ээж маань. За, баруун хөл цэнхэр дээр. Эднийхэн дандаа хөлтөөд их юм аа. За. Итгэл гараар эхэлж Fantastic хөлөөр эхэллээ. Баруун гар Растишка дээр. Растишка. Растишка тэр. Улаан өнгийн растишка. Наанаас. За, энэ дандаа гарнууд бол явчихлаа шүү манайхан. Растишка. За. За, энэ гүлээ маань. Зүүн хөл цэнхэр дээр. Уучлаарай манайхаа, намайг өстө уучлаа. За. За, тоон дээр таарцаа. За, зүүн гар растишкагийн цэнхэр дээр аав. За, аав маань баруун хөл ногоон дээр. Аа. За. Нэг чан. За, зүүн хөл шар дээр ээж. Зүүн хөл шар дээр. Энэ чи энэ тэ гараа салахгүйгээр зүүн хөлөө яаж явуулах вэ гэдэг лээ. Аха. Тэгээ гар хөдөлж болохгүй шүү дээ гэхдээ. Аа, окей, сайн байна. За, манай ээж. Зүүн гар шар дээр. Зүүн гар шар дээр. За, зүүн гар шар дээр. За, хөл хөдөлж болохгүй. За, хөл Аа, за. Одоо элдв хөдөлгөөн хийж болохгүй. За. Их юм сууч. За, зүүн гар улаан дээр. За, тэгэхээр жоохон хэцүү болох юм шүү. Ихүүлээ баруун хөл ногоон дээр. Баруун хөл ногоон дээр. Гараа салахгүй шүү. Баруун хөл ногоон дээр. За. Сайн ажиглаарай. За. Баруун гар шар дээр аав. Баруун гар шар дээр. Шар дээр. За. Манай. За, зүүн гар шар дээр аав. На. За. За, ээж. Зүүн гар растишкагийн цэнхэр дээр. Аа, ёстой гоё гацч байна. Ёстой мушгилж байна даа харин. За, манай ээж. Манай ээж, манай ээж. За, ингээд зүүн хөл мабу арал дээр, улаан өнгийн мабу арал дээр. Зүүн хөл улаан өнгийн мабу арал дээр. За, их гоё. За. За, зүүн хөл растишкагийн ногоон дээр. Яа! Зүүн хөл. Зүүн хөл. За. За, хонголоод ороод ирлээ шүү. За, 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 инкүдэ маань, баруун гар растишкагийн ногоон дээр. Гараараа сайн тулна шүү. Аа, за. За, би гяс одоо эргүүлье. Растишка. За, За, зүүн хөл улаан дээр, зүүн хөл улаан дээр. Ялна шүү дээ, хамаагүй хөдөлж болно шүү. Зүү, за явуул яваарай. Хайлах явна шүү. Өвдөг тулахгүй. За. Гар салахгүй. За, яваарай. За, хэцүү байна манайхаа. За, аа, маань за. Зүүн гар. Зүүн гар ногоон дээр. Ногоон дээр. Ногоон дээр. Ногоон. За, ээж маань зүүн хөл цэнхэр дээр. Цэнхэр дээр. Одоо энэ байна. Цэнхэрж байна. Аа. Ингэ сунаал орох юм дээр. Ээ, зүү. Аа, их гоё. За, манай ээж маань баруун хөл улаан дээр. Баруун хөл улаан руу явуулаарай. Ээ, явц оо, их гоё. За, ёстой гоё болсон шүү. За, их юм суучлаа. За, Энэрэл баруун гар растишкагийн улаан дээр. Баруун гар растишка. За, байна. Наадахнаасаа өөр ийшээ шилжинэ гэсэн үг. За, би эргүүлж бай. За. За, Энэрэл маань зүүн гар шар дээр. Зүүн гар шар дээр. Ээ, ёстой яг аал шиг харагдаж байна даа. Зүүн гар шар дээр, зүүн гар шар дээр хөдөлгөөд өөр шар руу яваарай. За. За, яваарай. За, одоо аав. За. За, ингээд зүүн баруун гар улаан дээр. Баруун гар улаан дээр. Аа, улаан дээр. За, сайхан. Хөдөлж хөдөлгчтэй шүү дээ. За. Өвдөг хүрэхгүй шүү, өвдөг хүрэхгүй. За, зүүн хөл ээж, зүүн хөл растишкагийн ногоон дээр. Растишкагийн ногоон дээр. За, бүр тийшээ байна даа. За, хүүхэд. За, ёстой тийм мушгирлан гэдгийг манай супер гэрүүдүүд маань бол одоо үзүүлж бай, та бүхэн харж байгаа байх. За, ээж одоо ээж үү? За, одоо баруун гар ээж улаан дээр, баруун гар улаан дээр. За, өвдөг хүртлээ. Ээ, хүрсэн. За. Найзуудаа хэдийн новел нар чид өндөр хүчтэй болмоор байна уу? Өдөр бүр Растишкагаа угаарай. За, баяр хүргэе. За. За, энэ тоглоомын хувьд бол үнэхээр сонголттой хүмүүст тоглоход зориулагдсан тоглоом тийм ээ. Мэдээж энэ бол мэдээж Мабу арал тоглоомын дэлгүүрт зарагдаж байгаа тоглоом байгаа. За, нэг бодлоор аягүй тийм хэцүү харагдаж байна те. Энэ юу юм бэ? Ингээд яг гэр бүлээрээ тоглоход. бодоход бол яг нэг хүн одоо тэрийг нэг удирдаад явах хэрэгтэй юм байна. Тэр хүн хамгийн азтай л хүн байна л даа. Тийм үү. Яагаад гэвэл сонголт хийхгүй юм чинь тий. Мөн заавал гэр бүл гэлтгүй найз нөхдөрөө бас нэг өдрийг хөгжилтэй хөгжөөтэй өнгөрөөх боломжтой байна энэ тоглоомоор, тийм ээ. За, танай гэр бүлийн хувьд энэ тоглолтоор үнэхээр хэцүү байсан уу? Айгүй би хөшсөн байсан. Тэгээ ерөөсө сонгоно гэдэг бол айгүй хэцүү байлаа. Бараг ширүүн сонгох гээд. Ууны тал руугаа явцсан байсан. Харин тийм ер нь жоохон тамираар хичээллээ жоохон. Ер нь хичээлэхгүй бол болохоо хичжээ. Тийм үү. За, ингээд мэдээж супер гэр бүл хөгжөөнц ингээд нэвтрүүлгийн супер гэр бүл үеийн маань ялагчаар Fantastic Five баг тодорлоо. Баяр хүргэе. За. Ингээд Fantastic Five багийн сэтгэлийг сонсъё. Мэдээж одоо ингээд дараагийн финалд маань шалгарч үзээд аваргын төлөө өрсөлдөх эрхийг авч байна. За, ямар ч байсан ингээд дөрвөн үеийг амжилттай даван тууллаа. Өнөөдрийн үе бол бас сонирхолтой байлаа. Бүр илүү гоё баяжсан харагдлаа. Тэгээд дараагийн удаа бас илүү сонирхолтой тоглоом гарч ирнэ гэж найдаж байна. Тэгэхээр та бүхэн ямар сюрприз ярихыг одоо дараагийн үедээ харъя даа. За, баярлалаа. За, мэдээж манай Итгэл багийнхан маань бол бас маш мундаг баг байгаа. Манай нэвтрүүлгийн бас нэгийнхэн бас нэг гоё тийм мөнгө төрөх бас манай нэвтрүүлэгт бас өөрийн гэсэн өнгө аястай тийм бас гэр бүл байгаа. Тэгээд багийнхаа сэтгэлийг сонсъё. Энэ нэвтрүүлэгт орснороо ямарс манай гэр бүл айгүй гоё нандин маш сайхан дурсамжтай болж байгаа. Тэгээд гурван үе шатыг ямарс амжилттай давсан. Тэгээд гэр бүлийнхаа хүндээ тэгээд хайртай охиндоо бас ингээд баярлалаа. Тэгээ бас хүүдээ. Мэдээж дургуутсахгүй бол манай нэвтрүүлэг мэдээж аваргуудаа шалгаруулсны дараа дахин өөр гэр бүлүүдийн хоёр дахь season эхэлнэ. Тэр үед танайхан бас дараачийнхаа бас дүүгийн одоо энэрлийн дүүг ч юм уу дагуулад орох боломж бас байгаа шүү. Тэгэхээр манай нэвтрүүлгийн үүд хаалга танай гэр бүлд бол нээлттэй. Тэгэхээр яг өнөөдөр бас ийм гайхалтай өрсөлдөөнтэй тэмцээнийг бас өрнүүлсэн хоёр гэр бүлдээ маш их баярлалаа. Бас бид бүхэнтэй бас манай хамт олонтой бас нэг өдрийг бас хэзээ ч мартагдахааргүй өнгөрүүлсэн та бүхэнд бас маш их баярлалаа. А мэдээж ялагч болсон багтаа бол цаашдынхаа тэмцээнд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. А ялагдсан ч гэсэн ялсан ч гэсэн дандаа л инээж байдаг манай Итгэл багийнхандаа бас гэр бүлд нь аз жаргал эрүүлийг хамгийн сайн сайхан бүхэн хүсмээр. За, ингээд мэдээж танай гэр бүл тийм ээ хожсон баг маань мэдээж яг даралт болгон дээр нь Растишка дээр таарсан учраас энэхүү бэлгийг өгч байна. За. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч Растишка. Найзуудаа хэдийн новел нар чиг өндөр хүчтэй болмоор байна уу? Өдөр бүр Растишкагаа уугаарай. Ингээд супер гэр бүл хөгжөөн цэнгээд нэвтрүүлэгт цаг заваа гаргаж оролцсон хоёр гэр бүлдээ баярлалаа. А мөн ивент тэтгэгчдийн гарын бэлгийг өгдөг байгаа. Ингээд танай гэр бүлд бүүм бүүм баллоныг өгч байна. Растишка. Аа. Амин дэм кальциар баялаг эрүүл өсөлтийн төлөө Растишка. За. Растишка. За, мөн бүүм бүүм баллон. Хүрэлцэн ирсэн гэр бүлүүдэд баярлалаа. Мэдээж дараа дараагийнхын тэмцээнд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Манай нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Авьяасыг арчилж, Эвийг хичээлж, зорилгыг нэгтгэж, амжилтыг авчрах супер гэр бүл. Нэвтрүүлгийн хамтран хэрэгжүүлэгч Растишка.